Одтой бүжиглэе шоуны 2 дугаар улиралдаа бид Beauty God брэндтэйгээ хамтран ажиллаж байгаа гурван шалтгааныг яг одоо хэлэх гэж байна. Одтой бүжиглэе шоу нэвтрүүлэг өөрөө дэлхийд алдартай шоу. Энэ чинь үүднээсээ дэлхийд алдартай энэхүү шоунд формат болоод бусад хэрэглэгдэж байгаа зүйлсүүд хамтран ажиллаж байгаа бүтээгдэхүүнүүд нь дэлхийн стандартад нийцсэн байх шаардлагатай. Тэгэхээр хамгийн түрүүний шаардлага хангаж байгаа зүйл нь энэ юм байна. Хоёрдугаарт, шоуны үеэр оролцогчид маань маш их бэлтгэл хийж байгаа. Маш эрч хүчтэй дасгал хөдөлгөөн хийж байгаа учраас тэдний маань хөлс урсна, будаг урсах эрсдэлтэй. Тийм учраас бүтээгдэхүүн өөрөө ямар нэгэн байдлаар тогтод сайтай, а дээрэс нь будаг нь урсахгүй байх хоёр дахь шаардлагыг ийнхүү хангасан юм. Гуравдугаар, оролцогчдын маань арьсны онцлог төрөл бүр байгаа. Энэ ч үүднээсээ дээрэс нь шоу маань 3 сарын хугацаатай үргэлжилж байгаа учраас оролцогчдынхоо арьсанд тохирсон бүтээгдэхүүнүүдийг тэр тусмаа арьс арчилгаа мөн нүүр будгийн бүтээгдэхүүнүүд нь стандартад нийцсэн байж ямар нэгэн сөрөг нөлөө үзүүлэхгүй байх тал дээр илүү сайн шаардлага хангасан юм а. Beauty God нь олон улсын хоёр том стандартыг ийнхүү хангасан байдаг. За, энэ нь юу гэхээр ISO 22716 2007, а мөн дээрэс нь GMPC буюу Good Manufacturing Practice Cosmetic хэмээх энэ том стандартыг биелүүлж чадсан, мэдээж хэрэглэгчдийнхаа итгэлийг хүлээсэн олон жилийн туршлагатай хамт олон учраас бид санал тавин ийнхүү одоо хамтран ажиллаж байгаа юм а.